Манай аймагт төрийн албан агчдын нэгдсэн зөвлөгөөнийг зохион байгуулах гэж байна. Төрийн албан агчдын нэгдсэн зөвлөгөөнийг 1-р сарын 20-21-ний өдрүүдэд зохион байгуулах гэж байна. Төрийн албаны уламжлал, шинжилгээг хөгжүүлэн төрийн залгамж холбоог бэхжүүлэхэд тус зөвлөгөөний зорилго оршиж байгаа юм а. Төрийн байгууллагын 300 төрийн албан агч зөвлөгөөнд хамрагдах бөгөөд бэлтгэл ажлыг аймгийн засаг даргын тамгын газраас зохион байгуулан ажиллаж байна. Тус зөвлөгөөний үеэр төрийн албаны өнөөгийн байдал цаашид авах арга хэмжээ, төрийн албаны уламжлал, шинжилэл, төрийн албаны шинэтгэл, миний оролцоо, төрийн захиргааны албан хаагчдын ёс зүй сэдвүүдээр аймгийн засаг даргын тамгын газар иргэдийн төлөөлөгчдийн хурлаас илтгэл тавина. За аймгийн засаг даргын шийдвэрээр төрийн албан хаагчдын нэгдсэн зөвлөгөөнийг энэ сарын 21-ний өдөр зохион байгуулахаар шийдвэрлсэн. За зөвлөгөөнийг зохион байгуулахаар бид бэлтгэл ажил хангаад ажиллаж байна. За зөвлөгөөнөөр нийт 300 төрийн албан хаагчийн зөвлөгөөнийг хийн. Зөвлөгөөний ач холбогдол нь юу вэ гэхээр төрийн албан хаагчдын нэгдүгээр урам зориг нэмэгдүүлнэ. Хоёрдугаар мэдээллээр хангах төрийн албан хаагчдыг мэдээллээр хангах. Гуравдугаар хариуцлагыг нэмэгдүүлэх чиглэлээр бид зөвлөгөөнөө зохион байгуулах гэж байна. Төрийн албаны энэ зөвлөгөөний үеэр бас нэг хэлцэх томоохон асуудал бол төрийн албаны хүний нөөцийн бодлого байгаа. Хүний нөөцийн бодлого замун төрийн албан хаагчдын ажиллах уриалгыг бид бас хэлцүүлэхээр ажиллаж байна. За энэ төслүүдийг бол бид бэлтгэсэн. Замун интернет орчин байгууллагууд дээр албан бичгээр санал аваад бид бэлтгэл ажлыг хангаад явж байна. Зөвлөгөөнөөс төрийн жинхэнэ албан агчид ажиллах урам зориг нэмнэ. Төрийн жинхэнэ албан агчдын мэргэжлийн ур чадварыг өсгөнө. Төрийн жинхэнэ албан агчдыг шаардлагатай мэдээллээр хангана. Төрийн жинхэнэ албан агчдын хариуцлагыг дээшлүүлэн хэмээн Булган аймгийн удирдлагууд үзэж байгаа юм.